За манай залуусын боловсрол эзэмших хувь харьцангуй өндөр байна гэж үзэж байна. За гэсэн ч сургуульд эзэмшсэн мэдлэг, чадвар, ажил хийгээд явхад гологдож байгаа тухай судалгаа байдаг. Тиймээс боловсролын чанарыг сайжруулах, шинчиллүүдийг үргэлжлүүлэх хэрэгтэй гэж нэгдсэн үндэсний байгууллагын хүний хөгжлийн хэлтгэлд зөвлөсөн байгаа. 2000 оноос хойш дээд болон техник мэрэгжлийн сургуулиудад сурах залуусын тоо 3 дахин буюу огцом өссөн байна. За гэсэн ч 10 төгсөгч бүрийн 6 нь мэрэгчлэр ажиллаж чадахгүй төртгөө. Ийм учраас яг ажил дээр гараад тэнцэн хэмжээний өрсөлдөх чадвартай боловсон хүчнийг бэлтгэх сургалтын хөтөлбөр бодлогыг хэрэгжүүлэх шаардлагатай гэж нэгдсэн үндэсний байгууллагын Монгол дахь суурин төлөөлөгч зөвлөлөө. Асуудлаар шийдэх нь Монгол улсын өөрийнх нь хэрэгжүүлсэн залуусын боловсролын чанарыг сайжруулахад нэгдсэн үндэсний байгууллагаас Монгол улсад ямар төсөл хөтөлбөрүүд хэрэгжүүлэх гэж байгааг бид тодорхойлсон юм а. Өнгөрсөн баасан гарагт бид гадаад хэргийн сайттай Монгол улсад нэгдсэн үндэсний байгууллагаас үзүүлэх туслалцааны хүрээ гэдэг баримт бичигт гарын үсэг зурсан. За энэ бол 2017-оос 2022 он хүртэлх хэрэгжүүлэх бидний хамтын ажиллагааны хүрээг тодорхойлсон баримт бичиг. Энд залуусын оролцоог төрийн бодлого боловсруулахад яаж тусгах вэ гэдгийг авах арга хэмжээ гих мэт ажлуудыг бол тодорхой дэмжлэг үзүүлэхээр тусгсан байгаа. Мөн нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн хувьд мянганы хөгжлийн зорилтуудыг хангахад дэмжлэг үзүүлж байна. Та бүхэн мэдж байгаа, Монгол улс 2030 он хүртэлх тогтвортой хөгжлийн зорилтоо гаргасан. Бид гол нь үүнийг хэрэгжүүлэх хэрэгжилтэн дээр нь анхаарч байна. Тэр дундаа залуусын асуудал дээр бол төлөвлөн анхаарч байгаа. Монгол улс 2014 онд дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ 5.3%, 2015 онд 4.3%-ийг боловсролын салбарт зарцуулсан. Энэ салбарт шинжилэл хийх боловсролын чанарыг сайжруулахад төсвийн санхүүжилт дангаараа хүрэлцэхгүй байна гэж үзэж байна. Тиймээс залуусын чадамжийг эрчимтэй хөгжүүлэхийн тулд засгийн газар, бусад холбогдох газрууд идэвхтэй ажиллах хэрэгтэй гэж нэгдсэн үндэсний байгууллагын зүгээс цахилаа. За нэмж мэдээлэхэд бага сургуулийн эзэлтийн хамрагдал 99%, дунд сургуулийн 96% байна. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн 66% нь сургууль суралцж байна гэсэн тоо байдаг юм аа.